ТӨВ ЦЭВЭРЛЭХ байгууламжийг шинээр барих ажил 10 гаруй жилийн өмнөөс л яригдж ирлээ. Гэвч бохирдуулсан усыг цэвэршүүлэхэд хүчин чадал нь хүрэлцгээ болоод өвлийн цагт утаанд дарлуулдаг Улаанбаатар, өрн дулааны цагт өмхийн үнэрт дарлуулдаг жишг төгсчүүд. ТӨВ ЦЭВЭРЛЭХ байгууламжийн өмхийн үнэр нийслэлийн төв талбайд хүртэл үнэртдэг болоод байгаа нь өнөөдрийн байдлаар үйлдвэрийн лага машинаар хог хаягдал хаяхыг хоригдсан талбайд асгаж байна. Үзэгчдээ ТӨВ ЦЭВЭРЛЭХ байгууламжаас гарч байгаа бохир үнэрийг дарах аргыг бол өнгөрсөн 6 дугаар сараас хэрэгжүүлж эхэлсэн байгаа. За Улаанбаатар хотын маань тулгамдсан асуудлуудын нэг үл яахын аргагүй төв цэвэрлэх байгууламжийн асуудал юм а. За Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламжтай холбоотойгоор ус, агаар, хөрс, орчны бохирдол үүсгэж иргэдийн ая тухтай амьдрахад сөрөг нөлөөлөл үзүүлж байна гэсэн гомдол саналууд илбэг байдаг. Тэгвэл төв цэвэрлэх байгууламж өнөөдөр яг ямар хүчин чадлаар ямар нөхцөл байдалтай ажиллаж байгаа юм бэ? За мөн одоо энэ талаар ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж ямар үр дүнд хүрэх гэж байгаа талаар хамтдаа сонирхцгоё. ТÖВ ЦЭВЭРЛЭХ байгууламжийг 1964 онд ашиглалтанд оруулжээ. Хоногт 160-аас 190 мянган метр куб ахуйн болон үйлдвэрийн бохир ус хүлээн авч цэвэрлэдэг газар. Гэвч лаг боловсруулах байгууламжгүй учраас хоногт 1000-аас 1200 метр куб нойтон лагийг ил талбайд хатаадаг байна. Эндээс 700 мянган метр куб лаг хуримтлагдсан байгаль орчин агаар хөрс бохирдуулж ойр орчим ажиллаж амьдардаг иргэдийн эрүүл тавтахтай амьдрахад сөргөөр нөлөөсөөр иржээ. Сүүлийн 20 жилд Улаанбаатарын хүн ам ойролцоогоор 50% нэмэгдсэн ч бохирыг цэвэршүүлэх төв цэвэрлэх байгууламжийн хүчин чадал хуучнаараа байгаа бөгөөд тоног төхөөрөмж, техник технологи зэрэг нь хотын өсөн нэмэгдэж байгаа хэрэглэнээс хол хоцорж олон төрлийн бохирдуулагч их үүсвэрээс ирж байгаа бохир усыг хүлээн авах, боловсруулахад хүндрэлтэй болжээ. За энэ байгууламжийн үдийн хөтөл ажиллаж явж байгаад за ингээд 1990-ад оноос эхлээд үйлдвэр жишүүн газрууд Улаанбаатарт ихээр баригдаж эхэлсэн. За мөн хүн намын хит төвлөрөл үүснээс шалтгаалаад байгууламжийн үдийн хөтөл ачааллаа дийлэхээ байсан. Ачааллыг юу гэж ойлгох вэ? Нэгдүгээрт усны хэмжээгээр за хоёрдугаарт ирж байгаа бохирдлын хэмжээгээр шууд ингэж тооцож ирж байгаа. За усны хэмжээ гэдэг нь манай байгууламж хоногт 170 мянган метр куб ус хүлээж авч цэвэршүүлэх чадвартай. За өнөөдрийн байдлаар бол 170 мянгаас 220 мянга руу орж ирж байна. Шинжилгээ ухаан технологийн их сургуулийн одоо хөндлөнгийн зөвлөх проектыг авч ажиллуулсан байгаа. Тэгээ энэ дээр одоо үндэсний тархалт нь ямар байдгийг ер нь хаанаас үнэртэй байдгийг гол бохирдуулагч үнэр дэгдэг их усуд хаана байна гэдэг байдлаар одоо танзан судалгаа хийлгэсэн байгаа. За тэгэхээр энэ дээр бол нэлийн хэд хэдэн их усур байдаг гэж ойлгох хэрэгтэй. За мэдээж Улаанбаатарын төв цэвэрлэх байгууламжийн технологи үйл ажиллагаанаас хамаарат цэвэрлэх байгууламжаас үнэртэж байна. За одоо ер нь тэр нь болохоор бүр хотын төв айхтар ороод байхгүй гэсэн үг. Тэр хөөсөлтэй. За тэгээ нөгөө лаг гэдэг нөгөө гол их үүсвэрчийн үнэр байна. Дээрээс нь хог хаягдал те нөгөө нэг хог хаягдлыг одоо байрны зунд удаан хугацаанд хадгалаагүй шалтгаалаад саяны хэмжилтээр ороод тэнд одоо үнэрүүд бас тодорхой хэмжээний үнэр гарч байна. За тэгээд хог хаягдлаас шалтгаалж байна. Дээрээс нь одоо үйлдвэрүүдийн одоо янз бүрийн технологиос гэдэг юм хамаарат тодорхой хэмжээний үнэрүүд гарч ирсэн. Жишээ нь өрсөн цэвэрлэх байгууламж гэдэг нь хуучин харьгаа цэвэрлэх байгууламжийн арьс боловсруулалтын явц гарч байгаа. Тэр хаягдлаас бас гарч ийн тэ тухайн орчиндөө. За гэх мэтлээ одоо за дээрэс нь нөгөө үлэн боловсруулах үйлдвэрүүд, үлэнгийн үйлдвэрүүд байна. За тэгээд иймэрхүү үнэрүүд байна. Тэгээд бас аж ахуйн нэгжийн тухайн нөгөө нэг үйл ажиллагааны онцлогоос гэдэг юм шалтгаалаад бас тодорхой хэмжээний зарим үнэр гардаг бол тогтоосон байгаа. За дээрээс нь бас нэг хүндрэлтэй асуудал бол манай цэвэрлэх байгууламж бохир усанд ирсэн лагийг боловсруулах технологийн дамжлаггүй. Дамжлага байхгүй гэдэг нь бохир усанд ирж байгаа лагийг тунгаас нь лагийг шууд тийм байгууламжийн урталтай байдаг 44 карт гэж ярьдаг бидний ирж байгаа. Тэрлэгөө шахаж байгалиараар хатаадаг. Байгалиараа хатна гэдэг нь халуундаа хатдаг, хүүтэн ойтон бороотой үедээ норж гисдэг. За тэрний улмаас үнэртэж очиндоо баш хүндрэлийг агуулдаг ийм хүндрэлтэй үйл ажиллагаа байдаг. За энэ бүх асуудлуудыг шийдэхийн тулд 250 мянган метр кубын хоногт цэвэрлэх хүчин чадалтай орчин үеийн техник технологиор бүрэнд хоноглогдсон лагийг бүрэн боловсруулах ийм шин цэвэрлэх байгууламж барих зайлшгүй шаардлага тулгарсан. Энэ цэвэрлэх байгууламжийн өдөр гэрээ контрактын асуудал дээр ингээ шийдэгдээд явж байгаа. ТÖВ ЦЭВЭРЛЭХ байгууламжийг шинээр барих ажил бол Хятадын засгийн газрын хөнгөлөлтөө зээлийн хүрээнд хийгдэж байгаа.
За тийм учраас удаад хятадын компаниудын дунд бол одоо хязгаарлагдмал тендерийг зарлаад гүйцэтгэгчийг сонгон шалгуулсан байгаа. За одоо бол энэ компани маань бол одоо талбай дээр улаан шуумаа татах кампа байгуулах гэдэг ажлуудыг бол хийж байна. За түүний зэрэгцээгээр бол одоо ажлын наривчлсан зургийг гаргах ажлуудыг бол хийж байгаа. Тэгэхээр энэ ажил бол үндсэндээ бол эхлээд явж байгаа. За гэрээний хугацаагаар бол 35.5 сар буюу нийт бол 3 жилийн хугацаанд бол энэ ажлыг хийж дуусгаар бол төлөвлөсөн байгаа. За ахад 1 жил бол туршилт тохируулга, зөвшөөрүүлэлт, сургалтын хугацааг бол тооцох юм бол одоо 4 жилийн хугацаанд хэрэгжиж бүрэн дуснаа. Энэ төслийг хэрэгжүүлэхэд бол Монгол Улсын засгийн газраас бол 300 сая долларыг бол төсөлсөн байсан. Сонгон шалгуулалтын явцад бол энэ гүйцэтгэгч компани маань 260 гаруй сая доллараар бол энэ ажлыг гүйцэтгэх санал оруулж ирсэн. За Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламжийн лагийн үнэрийг одоо арилгах, халдваргүйжүүлэх энэ ажлыг бол Монгол Улсын засгийн газрын 73 дугаар тогтмолын хүрээнд барилгын байгуулалтын яамнаас одоо зохион байгуулж хяналтыг тавьж ажиллаж байна. Барилга тоглолтын эдрийн нарийн бичгийн дарагтай Экотаги компани 2018 онд 6 сард гэрээ байгуулсан. За энэ гэрээгээр бол нийт 700 гаруй мянган метр куб лаг буюу одоо хур лаг, өдөр тутмын шингэн лаг, энэ картон доторх гэсэн ийм 3 төрлийн ийм лагийг үнэргүүжүүлж бордоо болгох ийм ажлын гэрээтэй. Гэрээт ажил бол үндсэндээ нэг 60% явагдаж байна. За энэ гэрээт ажлаар ямар ажил хийгдэх ёстой вэ гэхээр Япон улсаас оруулж ирсэн тэр бактерийг үртэстэй хольж одоо бэлтгэх замаар тэр өсгөр одоо бэлдэс бэлтгэх замаар тэр бэлдсэн бэлтцээ юун дээр энэ одоо хурлаг түүхий лагтайгаа ингэж хольж хотгон одоо үнэргүүжүүлэх процесс явагдана. Дараагаар нь энэ үнэргүүжүүлсэн энэ хотгосон лагаа бол өөр талбайд бол авчиж зөөж асгаа тэнд нь бол бордооч процесс явагдах хэрэгтэй. За энэ ажил дээр л одоо барилгын хөгжлийн төв одоо техникийн хяналтыг гүйцэтгэнэ. За техникийн хяналтыг гүйцэтгэхдээ бид хөдөлмөрийн аюулгүй байдлын хийж хяналт, за дээрээс нь энэ технологийн хяналтыг бол тавьж өгдөг. За технологийн хяналтыг бол бид нар энэ өсгөр буюу энэ бактери Японоос оруулж ирсэн дээр бактерийг одоо яг өсгөр бэлтгэх явц, бэлдэц болгох явц, болсон бэлдэцээ лагтайгаа хольж утгах явцад нь бид нар яг орц нормын дагуу энэ одоо хийгдэж гэнэ үгүй гэдэг дээр үндсэн гол хяналтууд нь хийгдэж явж байдаг. 2018 онд анх гэрээ хийгээд тэр төв цэвэрлэх байгууламжийн хур болоод картын лагийг цэвэрлэх, үнэргүүжүүлэх ийм ажилд бол орсон байгаа. Тэгээ биднээс анхны цэвэрлэх байгууламж орж ирэхэд тэр хур лаг гэдэг маань тэр картанд хоримтлагдсан лаг маань 2-3 жилийн хугацаанд суусаар байгаад ингээд картанд дүүрсэн. Тэрийг бол өөрөөр устгах арга байхгүй. Тэргээ цуглуулад картнасаа гаргаад задгаа газар хасгаж ирсэн ийм байгаа. Цэвэрлэх байгууламжийн асуудал дээр салбарын яам болон холбогдох байгууллагаас дөрвтэй арга хэмжээ авч төсөв санхүүжилтийг нь ч гэсэн шийдээд ажил хэрэг болгон ажиллаж байгаа юм байна. За эдгээр ажлуудын хамгийн томоохон нь Экотаги компани хэрэгжүүлж байгаа төсөл юм. Энэхүү төслийн хүрээнд лагийг үнэргүүжүүлэн хоргүйжүүлэх, улмаар ашигтай төрлийн бордоо болгох зорилт тавин ажиллаж байгаа юм байна. Энэхүү ажлын явц нөхцөл байдалтай газар дээрээс нь танилццгаая. За сонгоны харган дүүргийн 20 дугаар хороомын маань нутаг дэвсгэр одоо зурган дээр ингэж харагдаж байна. Энэ артлын энэ зам болохоор хуучин 22-ын төвчөө гэж зансан шүү дээ. Тэр зам маань байна. Энэ зам болохоор бид нар бүгдээрээ мэднэ сонсголонгийн зам гэж байгаа. За төв цэвэрлэх байгууламжийн маань хэсэг бол энэ харагдаж байна. Энэ төв цэвэрлэх байгууламжийн маань нөгөө усаа тунгаадаг, ялгадаг хэсгүүд нь энд харагдана. Эндээс гарсан энэ тунгаа уруудаас гарсан лагаа шахдаг хэсэг маань энэ 44 карт гэж бид нар яриадсан тэр хэсэг нь энэ харагдаж байна. За энэ 44 картанд яадаг вэхээр Улаанбаатараас ийшээ орж ирж байгаа өдөртөө нэг 180-190 мянган метр куб лаг ирдэг гэсэн шүү дээ хотоос тийм үү. Тэр лагийг чинь энэ тунгаа уруудаар ороод тунгасны дараа өдөртөө нэг 1200 орчим метр куб лаг
үлддэг. Тэр 1200 орчим метр куб лагийг энэ 44 карт руу шахдаг. За тэгээд нэг жилдээ нэг 6 картыг шахдаг гэж байна. За энэ 6 картын шахтаа энд яаж шахдаг вэ гэхээр нэг ихний картандаа шахаад дараагийн картандаа шахаад тэгжээтэл нөгөө 2 3 дахь картандаа шахчихвал эхнийх нь ингээд суудаг тийм усан ялгараа шүүрээд. Тэгээд ингээд эргэж шахсаар адилбал жилдээ нэг 6 карт хэрэгэлдэг гэж байна. За тэгээ энд гарсан 6 картны тэр нөгөө нэг лагийг маань дараа нь яадаг вэ гэхээр одоо энэ чи явандаа бүх картууд нэг лагаар дүүрэн шүү дээ. Тэр лагуудаа гаргаад задгай талбайд хураадаг байхгүй юу. Тэр хур лагийн талбай маань энд харагдаж байна. Ингээд ерөнхийдөө. За 50 жил болсон гэдэг байгаа нэг үнэртэй ханартай гэдэг жинхэнэ болохгүй байгаа чи энэ байхгүй юу. За тэгэнгүүтэл манай компани юу хийж байгаа гэхээр энэ хур лагийн талбай болоод энэ карт дотор байгаа одоо бүх картууд дүүрсэн байгаа шүү дээ. Тэрийг бол бактери бүхий модны үрцээр юугаар бэлтцээр хайлаад багсаад тэр гарсныгаа бол ийшээгээ энэ талбай дээр хурааж байгаа. Энэ жил бол надад бол бид нар энэ 44 картаас 23-ыг сулсан. Энэ жил 19-ыг суллаад хоёр компани нь өөр компани сулсан. Тэгээд ерөөсөө 44 картаас сулрах байхгүй юу. Тэгээ энэ жил болохоор бид нар энэ талбайд хурааж байгаа. Өөрөөр хэлбэл төв цэвэрлэх байгууламжийн маань өөрийнх нь картын талбай нь энэ. Олон жил болсон нэг хур лагтай талбай маань энэ. Биднээс энэ жил хурааж байгаа талбай нь энэ. Өөрөөр хэлбэл лагаа тээвэрлээд зөөвөрлөөд өөр хол аяасад хураагаад байгаа юм байхгүй. Ерөөсөө яг энэ газар дээр хурааж байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ картын талбайгаас гарсан лаг маань энд ингээд хураагдахаар энд ойролцоогоор нэг 400 м зайтай тийм үү. Тэгээд энд байгаа аж ахуй нэгжүүд болохоор яг ингээд өөдрүүн дөхүүлээд ингээд буулгалаа бүгдээр эмзэглэж байгаа боловч тийм үү. Тэгээд 400 м-с дүүцэн байна шүү дээ. Гэхдээ энэ хуучин хур лагийн талбайгаасаа энэ аж ахуй нэгжүүд маань үнэндээ бол бас нэг 100 м-ийн зайтай ийм л байгаа. Тэгэхээр ерөөсөө бид нар шинээр юм нэмээд тэр албан газруудыг үнэр танараар ч юм уу булаад ингээд байгаа юм бол бас байхгүй. Энийг хүмүүс нөгөө сайн ойлгоцгүй учраас мэдээлэлгүй учраас тэгж яриад байгаа юм. Манай сонгон харин дүүргийн 20 дугаар хороод бид нар хороо харинтайгаа уулзсан. Тэгэхэд бол ерөөсөө энэ нөгөө хуучин 22-ын төвчөөний зам биш үү те. Энээс хоошоогоо уршаагаа бол ингээд айл байхгүй. Албан газрууд ажил газрууд байгаа. Энээс уршаагаа туулгол хүртэл бас айл байхгүй. Энэ сонсголонгийн замаас ийшээгээ баруун талд шиг бас айл байхгүй. Албан газрууд л байгаа. Тэгээд албан газрууд маань өөрснөө бас сайн мэдчихэж байгаа шүү дээ. Сүүлийн олон жил 100 болохоор бид нар ингээд энэ төв замаар ингээд явах болгондоо төв цэвэрлэх байгууламжийн үнэр гэж бид нар ямар аймаг донд үнэр донд явдаг байлаа тий. Гэтэл энэ жил тэр үнэр байхгүй болсон байхгүй юу. Тэгэхээр энийг бас энэ оор орчим ажиллаж амьдарч байгаа албан газрууд ойлгоод биднээс мэдээлэл аваад яг үнэндээ хэмжилтэн ямар байна гэдгийг биднээс хэмжүүлээд үзсэн ч болно. Энэ төслийн хүрээнд бид нэр Японы Эко Энержи Систем компаниас Hitachi Miracle нэртэй бациллус төрлийн ашигтай бичиг бактерийг оруулж ирээд үрцэнд одоо үржүүлж бактерийнхаа тоог нэмэгдүүлэхийг дөхийг сайжруулж байгаа, лагтаа хольж боловсруулж байгаа. Ингэснээр лагийн үнэр сармагжих, хоргоожих, дээр нь нэмээд одоо бордоожих процесс буюу компостын арга, биологийн арга боловсруулж байгаа учраас хөрс болон гаргаж авах дахиад одоо ашигтай бүтээгдэхүүн гаргаж авах зорилгоор хэрэглэж байгаамаа. Өвөлзийн одоо удирдал лаг маань хөлдчихөж байгаа учраас бид нэр дотооддоо эхлээд боловсруулсан лагаа шинжилгээнд өгсөн. Шинжилгээнд өгөхдөө одоо үнэрийн хэмжилтүүдийг тодорхойлуулсан физик-химийн үзүүлэлтүүд, агрохим буюу одоо бордоолох чанарын үзүүлэлтийг тодорхойлоод нийгмийн аюулгүй байдал гэдэг үгнээсээ микробиолог, паразит, игэл биетнүүд вирусын шинжилгээнүүдийг хийлгэсэн байгаа. Ингээд шинжилгээ хийлгэхэд агрохим буюу одоо хөрсний чанар, бордоолох чанарын үзүүлэлтээрээ дотроо органик бацийн агуулмж, фосфор, калиен агуулмж нэлээд өндөр гарсан учраас бид нар бол сайн чанарын хөрснөөс давсан одоо бордоолох чанарын үзүүлэлтүүд энд байна гэж тодорхойлуулаад энд туршилтуудыг хийж эхэлсэн. Хамгийн түрүү бид нар одоо ургамлын өсөлт төвчлөлтөн дээр туршия гэд 2 сарын 18-наас эхлээд байгууллага дээр дотоод одоо зүлэгжүүлэлтийг хийсэн байгаа. Мөн төрөл бүрийн ургамал дээр бусад бордоотой харьцуулаад цэцгнүүдийг, тасалгааны цэцгүүдийг тариалж өсөлт төвчлөлтийг тодорхойлж эхэлсэн. За ингээд ургасан зүлгээ бид нэр 4 сарын 16 буюу 2 сарын дараанаас мэргэжлийн хяналтын газар шинжилгээнд өгч хүнд металлын агуулмж болон бусад үзүүлэлтүүдийг үзүүлж тодорхойлуулсан байгаа. Ер нь бол манай төслийн гол онцлог бол нэгдүгээр хамгийн хямд, хамгийн богино хугацаанд
үнэргүүжиж, үнэр саармагжиж, хоргоожж байгаа. Тэгээд ашигтай буюу биологийн аргаар боловсруулж одоо хөрс гаргаж авч байгаа гэдгээрээ онцлог давуу талтай юм аа. 50-60 жил хөрөнгөлөөс энэ хог хаягдлаа боловсруулаад эхэлж гин гэдэг бол айгүй том их зөв шийдвэр, том алхам боловсруулахтай бид гэр хорооллынхыг ч лагийнхыг ч компостын арга буюу биологийн аргаар боловсруулад ботоо олгоод эргээд энэгээрээ ногоон байгууламжаа хийгээд эхлүүлэх зөв хэрэгтэй юм аа л гэж. Ер нь ажлын нөхцөл маань бол та бүхэн мэдж байгаа бол яг ажиллаж байгаа хүмүүс маань их сайхан цэвэрхэн ажил бас биш. Яалтч байхгүй бол энэ хойдод авчирч буулгалтлаа тэр үнэр дуусахгүй. Тэгээд энэ орчны маань газар угаасаа энэ лагтай лаггүй маш их бохирдолтой газар. Тэргээ бүгдээрээ мэдж байгаа. Ариун цэвэр одоо урьдчилан сэргээлэх тарилга марилга нөгөө хөдөлмөр хамгаалал маш сайн анхаарахаас гадна энд бол ерөөсөн хүн сэтгэл гаргаж ажиллана. 5 сарын 20-нд ажил эхэлсэн. Ажил эхлэхээс өмнө бол нийт одоо 50 гаруй хүн энэ дээр лагийн талбай дээр ажиллаж байгаа. Энэ бүх улсуудаа вакцинжуулж одоо эмнэлгийн үзлэг хамруулад вакцин 3 төрлийн вакцин хийлгэсэн. За дээрээс нь өдөр тутам одоо хоргоожүүлэх энэ үйл явцыг бол өдөр тутам хийдэг. За дээрээс нь одоо хөдөлмөр хамгааллын шаардлагатай хувцас хэрэгслүүд, хамгаалах хэрэгслүүдийг бол одоо ингэж өгч байнга хэрэгжилж байна. За дээрээс нь энэ ажил эхлэхээс өмнө бол нийт бүх ажилчтай бол сургалтанд одоо 2-3 удаагийн сургалтаар бол энэ улсуудтай бол хамрагдаж ажиллаж байна. За процесс бол өнөөдөр та бүхэн харж байна энэ талбай дээр явагдаж байгаа. Энэ болгон бол одоо яг технологийн дарааллын дагуу аюулгүй ажиллагааны зааврын дагуу ингэж хийгдэж байна. Гаргаж авсан энэ оруулж ирсэн бактери болон гаргаж авсан хөрсөөр одоо гэр хорооллын жоорлон бордоожуулах, үнэрийг саармагжуулах тэр процессүүдийг бас хийж байгаа. Тэгээд туршилтаа үргэлжлүүлээд одоо дулааны улирал эхэлсэн учраас бид нэр 2019 оны ойжуулах, моджуулах хөтөлбөрт хамрагдаад одоо партизаны сангийн аж ахуйн тэнд байгаль орчны газар барилгын яамтай хамтарсан мод тарих хөтөлбөрт хамрагдсан байгаа. Мөн одоо талбайн туршилт буюу хөрсний нөхөн сэргээл төрөл бүрийн одоо геологийн болон биологийн уул уурхайн нөхөн сэргээл одоо хөрснүүдийг нөхөн сэргээх ажлуудыг хийж байна. Мөн хүнсний ногоон дээр одоо юуцаа бууцаа, ногоон сонгон гэдэг төрөл мод, шинс, хайлаас Украинууд гэдэг төрөл бүрийн модыг бас тарьж өрсөлдүүлж байна. Яг өнөөдрийн байдлаар гэхэд энэ зүүн жигүүрийн картуудыг одоо 2-3 хоногийн дотор суулгаж дуусгах гэж байна л та. Тэгэхээр энэ зүүн жигүүрийн картыг жишээ нь сууллаа гэхэд 4 картн дээр нэг том экскаватор 4800-тай экскаватор, 4 ширхэг ковш, юуг нь одоо найруулсан тэр бактериар ариутгсан лагийн зөөдөг 20 ширхэг хов автомашин ажиллаж байгаа. Тэгээд бас нэг хяналт хийдэг технологийн бас манай өөрийн хяналт хийдэг инженер техникийн ажилчид гээд ер нь ингээд бүгдийн тоолол үзэх юм бол нэг 50 орчим хүн ажиллаж байгаа. 7 сарын 31 гэсэн төлөвлөгөөтэй байсан. Тэгээд ерөөсөө наадам баяр сэнгээний үеэр хүүхдүүдийн амралтын үеэр зуны дэлгэр цагт үнээр гарахгүй гэдэг учраас энийг хурлаач гэдэг шаардлага тавьсан, хүсэл тавьсан. Тэгээд бид нар бас хүн хүч техникийг нэмж ажилласны хүчинд бол энэ 19 картыг эндээс суулгахад одоо 6 дугаар сард багтааж дуусгана гэдээ бид нар ихтгэл үүсгэж явж байна. Тэгээ яг нь Улаанбаатарчууд маань төсвөртэй төвчээртэй биднээсээ ажлыг ойлгоод хүлээгээсээ маш их дэмжлэг байгаа. Тэрийг бол би мэдж байна. Одоо жишээ нь манай арт талын одоо сонсголонгоос гараад энэ хуучин 22-ын төвчөөр явсан зам байна шүү дээ. Энэ давхуудыг биднээс байн горж үйлчлүүлдэг энэ хоолны газруудын зам давхын газрууд байгаа. Эдгээр бол бүгд хэлж байгаа. Та нарын ажилд амжилт хүсье. Энэ жил их сайхан болсон. Одоо урдны жилүүдэд харьцуулахын арга болсон гэж хэлж байгаа. Бидэнд дандаа урмын үг болтгоо тий. Их гоё. Барилгын мэдээлэл нэвтрүүлгээрээ дамжуулан Монгол улсын барилгын салбарт хийгдэж байгаа хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын талаарх мэдээллийг үзэгчдэд хүргэхийг зорж байна. Өнөөдрийн дугаараараа Монгол улсын Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламжийн нөхцөл байдал, энэ дээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар танилцууллаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.